Замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль шинжлэхтсэнтэй холбоотой эрх 2-р сарын 1-ээс жолооч бүр зөрчлийн 10 оны багцтай болно. Жолооны үнэлэхтэй эргэн бүрийн нэр дээр автомат 10 оноо орох юм. Улмаар замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулийг зөрчих бүрт тодорхой заасан хэмжээгээр тухайн 10 оноос хасагдана. Хэрвээ олгогдсон 10 оноо дуусвал эргэн таны жолоо барих эрхийг хязгаарлана гэж өвчтөр замын цаг даагийн газраас мэдээлтлээ. Жолоо дахь эрхийг хасуулсан жолооч нар эрхээ сэргээлэхийн тулд цаг даагийн эрхийн газрын лицензийн төвд очиж сургалтанд хамрагдана. Захмаар жолооны шалгалт өгнө. Зөрчлийн бүртгэлийн оноо хасагдсанаас хойш 1 жилийн хугацаанд дахин замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль тогтоомж зөрчөөгүй жолоочийн хамгийн сүүлд хасагдсан оноог сэргээж мөн зөрчил гаргалгүй 2 жил өнгөрсөн тохиолдолд зөрчлийн 10 оноог сэргээж урамшуулах юм. Үндсэн хуулийн цэцээс гаргасан 13-р дүгнэлттэй холбогдуулж арилжааны банкуд депозитын зээлээ зөксөөсөн. Монголын банкнуудын холбооны зүгээс улс их хурлыг хууль эрхцүүн орчин бүрдүүлж өгөхийг хүсэж байгаа. Тэгвэл депозитын зээлийг үргэлжлүүлэх хууль эрхцүүн орчин бий болгох ажил ямар шатанд яваа? Мөн жилийн 8% хүүтэй олгогддог депозитын зээлийн хүүг бууруулах боломж бүрдсэн хэсэг талаар өчтөр улс их хурлын даргаын хөлд Монгол банкны ерөнхийлөгч Зол Жаргал, Монгол банкны хяналтын зөвлөлийн гишүүн Мөнхөт, Монгол депозитын корпорацийн захирал Ган Төгс нар сэтгүүлчдэд мэдээлэл өгч сонирхсан асуултанд нь хариулт өгсөн байна. Ихтэй сургуулийн оюутны сургалтын төлбөрийн 10 хүртэлх хувийг тухайн жилдээ буцааж авах боломжийг хүний орлого албан тэтгэврийн тухай хуулиар зохицуулсан байдаг. Тэгвэл энэ хөнгөлөлтөнд хамрагдах хүсэлтэд иргэдийн материалыг татварын байгууллагууд авч эхэлсэн байна. Иргэн та 2-р сарын 15-ны хүртэлх хугацаанд материалаа харьяа дүргийнхээ татварын албанд бүрдүүлж өгөх ёстой. Сургалтын төлбөрийн буцаа олголт 2 янз байгаа. Хүүхдийн сургалтын төлбөрийг төлсөн эцэг их мөн суралцах хугацаанд ажил хийж өөрөө сургалтын төлбөрийг төлсөн оюутан их 2 ангилдаар бичүүгээрэнт бүрдүүлэх юм. Хавл дүргийн төсвөрт үйл ажиллагаа явуулдаг капитал банкны салбараас хэмжээний мөнгө дээрэмдсэн эрэг өнгөрсөн 12-р сарын 24-ний өдөр гарсан билээ. Сэжигтэн этгээд баг өмсөн нэвтэрч улмаар банкны тэлэрт бууд толгон сүрдүүлж 10 сая орчим төгрөгийг дээрэмдээ зохицсан гэж цагдаагийн байгууллагаас мэдээлж ирсэн юм. Хэргийн сэжигтний илрүүлэхээр цагдаагийн эрхийн газрын даргын тушаалаар хаан улдүргийн цагдаагийн 1-р хэлтэс болон Улаанбаатар хотын цагдаагийн газар, Эргүүн цагдаагийн газар, Улсын мөрөнд байцах газар албан агчид хамтран сэжигтнийг барих ажиллагааг явуулж байна. Гэмтэтгээд банк дээрэмд жаах үеийн бичлэг камерт үлдсэн хэдиж одоогоор хуулийнхын гэмтэтгээдийг баримтлах чадаагүй бөгөөд орон даяар ирэн сурвалжилж байгаа юм. Цагдаагийн эрхийн газраас хулгайчиг барингуудаа олон нийтэд мэдээлнэ гэжээ. Хүний хөгжлийн сангаас олгогдох хүүхдийн мөнгөг энэ он зөвхөн Монгол улсын өрхийн мэдээллийн нэгдсэн санд хамрагдсан 1-17 бүлгийн 823,000 орчим хүүхэд авдаг болох шийдвэрийг улс их хурл гаргаж төсөв зүтгэгийг 144 төрбөм төгрөг болгон бууруулсан байсан юм. Ингэснээр амьдралын боломжтой амжиргааны төвшин дээгүр 18-20 бүлэгт хамрагдсан айлын 100,000 орчим хүүхэд мөнгө авахгүй болж байсан юм. Гэвч өчигдөр Монгол улсын эрхлэгч Жилбэгдорж улс их хурлын дарга инхолт Монгол улсын эрхээсээ сайхан бэлэг нар хүүхдийн мөнгөний асуудлыг хилэлцэж ярилцсан байна. Улмаар хүүхдийн мөнгөг өмнөх жишгийн дагуу олохын зүйтэй гэж санал нэгдлээ гэж Монгол улсын эрхлэгч Жилбэгдорж захин моцсараар дамжуулан иргэдэд мэдээлжээ. Иргэдийн дунд баггүй хүлээлт үсгэд байсан элэгний цэвэрс эсрэг хармоны Монголд өнгөрсөн 7 өнөөс худалдаалагдаж эхэллээ. Худалдаалагдаж гэж нэрлэж байгаа боловч үнэн дээр шинжилгээнд хамрагдаж эмчийн үзлэгт орсон зайлшгүй авах шаардлагатай 1600 хүний нэр салхидын тодорсон байна. Өөрөөр хэлбэл хармоны имийг хүссэн хүн бүр имийн сангаас очиад шууд авах боломжгүй 10 төрлийн шинжилгээ өгсөн C вирус нь хүн шатанд орсон эхний ээлжийн 1600 хүн харьяа нэр бүхий имийн сангаас авна. Элэгний C вирусыг 90% ангаа хармоны имийг иргэдэд 1200 амрикт доллар буюу 2 сая гаруй төгрөгөөр худалдаалж байгаа. Имийн нэг харьцаг нь 4400 амрикт доллар, харин 3 харьцаг нь 1 курс олно. Ингээд 3 харьцаг бүхий 1 курс хармоны имийг иргэд 2 сая гаруй төгрөгөөр авч байгаа юм. Одоогоор хармоны имийг нийслэл болоод орон нутагт борлуулах 22 имийн сангаар төгөөж байна. Хөдөлмөрийн үндэсний намд хэлсэн улсын хурлын гишүүн Ганбаатар өчтөр мэдээлэл хийж, тэрбээр миний би өнгөрсөн 11 жил ард түмнийхээ сайн сайхны төлөө зүтгэлээ, өнгөрсөн 25 жилээд хүнд цаг үеийг авчирсан. Ирэх 25 жилд энэ түүхийг давтмааргүй байна. Тиймээс Дархуул аймгийн хөдөлмөрийн үндэсний намд хэлслээ. Энэ намд хэлсэн шалтгаан бол монголчууд дахиад 25 жил энэ байдлаар дэсгүү. Бид байгалийн байлгыг ард түмэндээ ажлын байр бий болгох, ядуурлыг бууруулахад ашиглах ёстой. Гэтэл энэ засгийн газар уул уурхайн компаниудын хувийн засгийн газар шиг болчихсон байна. Түүгээрч зогсохгүй улс их хурл бодлогдсон юм шиг аяглаж байна. Тиймээс энэ бүгдийг засаж залруулах нийгмийн шүлрэг болох зорилготой байгаа юм. Өнөөдөр 1,200,000 хөдөлмөрийн насны хүмүүсийн 470,000 нь ажилгүй байна гэдэг бол нийгэм шүлрэг усан гэсэн үг юм. Мөн тусгаар тогтнолоо илүү баталгаажуулах шаардлагатай болчихсон байна. Дээрх зорилгыг хөдөлмөрийн үндсэн нам гүйцэтгэж тавьсуучир би гишүүнээр ирсэн хэмээн мэдээлжээ.